Дэлхий даяар 2325 тэрбумтан 7291 тэрбум долларын хөрөнгөтэй. Европод 775 тэрбумтан 2375 тэрбум долларын хөрөнгөтэй. Хойд Америкт 609 тэрбумтан 2371 тэрбум долларын хөрөнгөтэй. Аз тэмийн хувьд 560 тэрбумтан 1410 тэрбум долларын хөрөнгөтэй. Орхид орнодод 154 тэрбумтан 431 тэрбум доллартай. Латин Америк болон Карибын орнуудад 153 тэрбумтан 511 тэрбум доллартай. Африкийн хувьд 40 тэрбумтан 111 тэрбум доллартай. Номхон далайн орнуудад 34 тэрбумтан 97 тэрбум долларын хөрөнгөтэй байгаа юм. 2013 онтой харьцуулахад тэрбумтнуудын тоо 7.1% өссөн байгаа юм. Харин хөрөнгийн хэмжээ нь 11.9% өссөн байна. Дэлхийн тэрбумтнуудын нийт хөрөнгийн 46.9% нь хувийн компани дахь хөрөнгө, 28.9% нь нийтийн компани дахь хөрөнгө, 5.1% нь үйл хөдлөх хөрөнгө, тансаг хэрэглэл, 19.1% нь бэлэн мөнгө байна. Дэлхийд даяар 2325 тэрбумтны 2039 нь эрэгтэй, за харин 286 нь эмэгтэй байгаа юм. Эрэгтэй тэрбумтнуудын тухайд дэлхийн нийт тэрбумтнуудын 87.7% эзэлж байгаа. Тэдний нийт хөрөнгө нь 6361 тэрбум доллар юм. Эрчүүд дэлхийн нийт тэрбумтнуудын хөрөнгийн 87.2% эзэмшиж байна. Эрэгтэй тэрбумтнуудын хувьд дундаж нас нь 64-өөс дээш байгаа юм. Хөрөнгийн их үсвэрийн 60% өөрийн гараар, 26.9% өөрийн гараар өв залхамжлалаар, 13.1% өв залхамжлалаар авсан байна. Харин эмэгтэй тэрбумтнууд дэлхийн нийт тэрбумтнуудын 12.3% эзэлж байгаа. Эмэгтэй тэрбумтнуудын нийт хөрөнгө 930 тэрбум доллар. Тэдний нийт хөрөнгийн хэмжээ 12.8% эзэмшиж байна. Тэдний дундаж нас 61-ээс дээш байна. Хөрөнгийн их үсвэрийн 65.4% өөрийн гараар, 17.5% өөрийн гараар өв залхамжлалаар. Харин одоо дэлхийн тэрбумтнуудын боловсрлын зэргийн талаарх баримтыг хургий. Дэлхийн тэрбумтнуудын 35% нь дээд боловсрал эзэмшээгүй, 65% нь дээд боловсралтай, 42% нь бакалаврын зэрэгтэй, 26% нь магистрийн зэрэгтэй, 21% нь бизнесийн удирдлагын магистр, 11% нь профессор зэрэгтэй байна.